Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Цэрний шинжилгээ өгөхөд юуг анхаарах вэ? Сүрээ өвчнийг илрүүлэх онцлох эмчилгээний үр дүн хянахад лабораторийн шинжилгээний орчин үеийн олон аргууд байдаг. Цэрний шинжилгээ нь уушигны сүрээг онцлох болон эмчилгээний үр дүнг тодорхойлох хамгийн гол арга юм. Сэрцэн чанараас шинжилгээний үр дүн шууд хамаарах тул цэрийг зөв цуглуулах нь чухал. Шүлсэнд сүрээгийн үүсгэгч илэрдэггүй, цэрний сорцыг хоёр удаа авч, нян судлалын болон молекул биологийн шинжилгээг хийж, сүрээгийн оншийг тодруулдаг. Цэрний эхний сорцыг эмчэд үзүүлэхээр ирэхэд эмллийн ажилтан авна. Хоёр дахь сорцыг иргэн, гэртээ, өглөө сэрмэгцээ цуглуулна. Цэрийг эмлэхт тусгай тоноглогдсон агааржуулалт сайтай өрөөнд эмллийн ажилтан авна. Тусгай өрөө байхгүй бол нээлттэй цонхны дэргэд эсвэл гадны орчинд шинжилгээг авна. Цэрийг шинжилгээнд явуултал цэрүүн газар буюу хөргөгчөнд хадгалах ба 3 хоног хүртэл хадгалж болох ч аль бол хурдан лабораторид шинжилгээнд явуулна. Цэрийг гэрийн нөхцөл цуглуулах тохиолдолд иргэн та цэрийг гадна, задгаагаарт эсвэл бусад хүмүүс байхгүй газар нээлттэй цонхны дэргэд цэрээ цуглуулах ёстой ба цуглуулсан цэрээ эмлэгт хурдан авчирж өгөх хэрэгтэй. Өглөөний цэринд хүчил тэсвэртэй савхансар хамгийн их байдаг тул өглөө өлөн үедээ цэрээ авна. Цэр цуглуулах сав нь бат бөх материалаар хийгдсэн шингэн асгарахгүй цэвэр сав байна. Гэртээ цэр цуглуулах савыг эмнэлгийн ажилтнаас авна. Цэрний шинжилгээг хэрхэн зөв өгөх вэ? Шинжилгээг өгөхийн өмнө амийг усаар зайлна. Хиймэл шүдтэй бол авна. Ханиалгана. Ханиалгахад цэр гарсан бол савыг доод уруултаа барьж цэрийг нулимн гаргана. Цэр гаргахад хэцүү байвал хоёр удаа гүнзгий амсгаавч амсгалаа түгжээд хамраараа аажим амсгал гаргана. Гурав дахь удаа гүнзгий амсгааваад амсгалаа түгжээд амсгалаа амаараа огцом гаргана. Дөрөв дахь удаа гүнзгий амсгааваад ханиалгаж цэрээ гаргана. Цэр гарахгүй бол 1 литр халуунсанд 1 цайны халбаг сод хийж удаад дахин цэр цуглуулна. Цэрний савны гадна талыг цэрээр бохирдуулж болохгүй. Бохирдуулсан тохиолдолд арчиж цэвэрлэнэ. Цэрний савны бөглөөг сайтар таглан, сэрүүн газар хадгалан, эмлэгт эсвэл лабораторид хүргэж өгнө.